Ер нь бол Монгол эмэгтэйчүүд аягүй тийм бие даасан болж эхэлж байгаа юм шиг санагдаж байгаа. Тэгээд ажилч байд юм уу, гэрээ ажилч юм уу, бүх юмыг зэрэг хийж чадна. Хамаг ар гэрийн ачаа ер нь одоо бүх л юмыг үүрч яваа шүү дээ. Одоо ингээ хараад байхад ер нь ямар нэгэн байгууллага, сургууль суралцж байгаа энэ тэр хүмүүсийг харахад бол ихэнх нь дандаа нэг Монгол юу эмэгтэйчүүд байгаа шүү дээ. Тэгэхээр би бол аягүй тийм бие даасан тий одоо ингээд айл гэрийг авч явах хэвээр, айл гэрийг авч явж байгаа гэдэг чинь л улс орноо авч явж байгаа гэсэн үг шүү дээ, тийм ээ. Монгол эмэгтэйчүүдийг аягүй хүчирхэг гэж хардаг. Дээрэс нь яг дээр үеэсээ эхлүүлээд монголч эмэгтэйчүүд нэг роль ихтэй байсан. Гэхдээ сүүлийн жилүүдэд яг дунд нь бол нөгөө нэг эмэгтэй хүний роль, эрэгтэй хүний роль гэж жоохон гендрийн ялгаа бол аягүй гарсан ч гэсэндээ яг сүүлийн жилүүдэд маш их ажил гендрийн ялгааг багасгах ажил хийгдэж байгаа болохоор арай дээр болж байгаа гэж бодож байна. Тэгээ дээрэс нь ер нь хараад байхад Монгол эмэгтэйчүүд ер нь гэр орноо авч явдаг юм шиг харагддаг. Тэгээ одоо аягүй их боловсралтай болчихсон. Дээрэс нь эрэгтэйчүүдээс хамаагүй илүү боловсралтай. Тэгээ бизнесийн салбарт ч дээр олон улсын салбарт ч дээр эмэгтэйчүүд ер нь мандаж явж байгаа. Манай оюутан бол ер нь бол аягүй идэвхтэй нийгмийн хувьд ч гэсэн тэгээд ар гэрийн хувьд ч гэсэн ер нь аягүй идэвхтэй залуучууд байгаа. Тийм учраас би энэ үед Монгол эмэгтэй байхаар ер нь бахархдаг. Хүмүүсийн бас нөгөө санаа болон мэдээлэл илүү сайн түгээгээсэй гэж боддог. Яг манайд одоо гендрийн ялгалт бус байдал ямар байгаад байгаа. Үнэхээр одоо эмэгтэйчүүд нь тийм чадваргүй эрхгүй ч юм уу байгаад байгаа мó эсвэл бол бас нөгөө талаас эрэгтэйчүүд нь илүү сул дорой байгаад байгаа мó гэдэг дээр мэдээлэл сайн түгээгээсэй гэж боддог. За хувь хүмүүс өөрсдөө л өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй хамгийн түрүүнд те боловсрол өөрийнхөө одоо мэдлэг оюуныг одоо тэлэх ч гэдэг юм уу. Эмэгтэй хүн бол ирээдүйд бол жоохон энэрэнгүй зөөлөн одоо хүүхдүүдэд их зөв хүмүүжүүлээд тэр нь л их чухал. Одоо тэгээд гендрийн асуудал гэж байна. Одоо тэгээд гендрийн асуудал нь үнэхээр одоо тийм чөлөөтэй болоод ирэх юм бол их хурл энэ тэр одоо нэвших юм бол би бол бас аваа явчих байх л гэж бодож байна. За Монгол эмэгтэйчүүдэд би илүү л дээшээгээ яваасай гэж хүсдэг. Тэгээд илүү удирдах албанд бас ороосой гэж боддог л доо. Дээрэс нь одоо зөвхөн гэр орноо хүүхдээ хараад байх биш, бүх юмаа амжуулж чаддгаа илүү хараасай. Тэгээд бас дуу хоолой нь илүү чангараасай гэж хүсдэг. Яг дуу хоолой нь байж байгаа ч гэсэндээ илүү нөлөөтэй болоосой гэж илүү хүсдэг.